Алтангэрэл Батөргөл авсан. Блэкни. Бямдарчийн өдөөс Блэкни. За сүрхүйд нь алдаа гарч байна. Алтангэрэл бөмбөг гаргана. Гайрдна. За зураад Алтангэрэл авсан. Гайрд нь урваас хаалтанд орцоо. Самбар Алтангэрэл татсан бөмбөг товчхон дээр үлдэж чадах уугүй юу гэсэн Тэмүүлэн багтаа бөмбөгийг үлдээсэн. Гайрд нь өөрөө яваад орсон алдаа салгасан. Анх хоёроос бөмбөгийг гаргана. Блэкни. Блэки өдөөс авсан. Арчи Блэкни өөрөө хүнд байдлаа шийдсэн. Хаалтанд орж удаа гэж дөрөв алдаатай байгаа. Хувь төлөгчдийн алдаа. Дэндүү бас их болчлоо түүнээс. Өөрсдөө тэгээд одоо шүүгчтэй хэтэрхий их тоглоод байна. Одоогийн 6 тоглогч нь дөрөв алдаатай болцсон байна. Гайрд нь татаа шидсэн, шилтэн дуудсан Батөргөл хоёр тогломж. Мөнхөлөг совсул 50 чиж чад 12 секундтай. Цагаан эрдэн бөмбөг аваад Блекни згсэн Блекни. Сангидо 3-аас шийдэлт амж. Блекни. Залтан дээрээс явуулсан дундын шил амжтгүй. Жамс за 3 оноо авах уу 2 оноо авах уу? Маш чухал. 5 секунд болох гээд байгаа. Алтан гэрэл сулраа шийдсэн. Олон шийдэлтэй алдчихлаа. Цэндэ юу шатгсан гэхдээ гайрд нэр ирж байна. Батөргөл 3-аа шийдсэн. Шийдэл хаалт.